Монгол улсын хөдөөж хуун салбарт 10 сая богийн арьс, 4 сая бодын арьс барих үйлдвэр барина гэсэн тэр хайчваа. Одоо бүр та нар асуугаараа сургуулаараа сургун тасарсан. Эннээс болоод энэ малчит орлогогүй ашиггүй, эннээс болоод зудад хэрхэн ямар юм бэрхшээлтэй, хэрхэн ямар юм төсвөргүй нөхцөл байдалд байгаа гэдгийг тарж байна. 21 онд орно гэсэн нөгөө нэвтрүүлэг үйлдвэр хайцсан. Сарын 1 хүн болно гэсэн зээлийн хүний амлалт хайцсан. Гэх мэтэр маш олон амлалтуудыг бид бүгд энэ 7 хоногт ингээ хилцэх нэ. Энийн дээр та бүхэнд энэний дараа тараагаад өгч байгаа ганцхан юм слайдер өнгөрсөн 8 жилийг бид дүгнж болж байна. Энэ дээшээ өсөж байгаа улаан шугам Монгол улсын төсөв. 2016 оноос 2024 он хүртэл 8 жилийн хугацаанд 5 дахин өссөн байна. 8 жилийн хугацаанд Монгол улсын төсөв, дарга нарын төсөв, эрх баригчдын шийддэг төсөв 5 дахин өсчээ. Доод талын тэр нэг цэнхэр шугам байна. Тэр нь ард иргэдийн амьдралын түвшин сүүлийн 10 жилд өсөж үү. Ядуурлын түвшин 3 хүний нэг нь ядуу гэдэг нь хэвээр та нар боддоо. Ард иргэдийн амьдрал дордогдох, ард иргэдийн амьдрал дээшилдэггүй 10 жил, төсөв 5 дахин өссөн одоо ингээд 8 жил. Энэ хоёрын хооронд зөрүү гарч байгаа энэ зүйл чинь юу? Ард иргэдийн амьдралд очтгүй тэр орлого, ард ирг өссөн төсөв 5 дахин нэмэгдэв. Энэ хоёрын зөрүү нь одоо юу болж таарч байна? Энэ хоёрын зөрүү авилга болж таарх нэ.